Сүүний гэр. Их урт өдөр байсан болохоор би бараг ээдэг шахлаа шүү. Одоо унтъя даа. Сайн уу? Мөө, би чамд саад болчихоогүй биз? Байрны эзэн талхаа юу болов? Энэ сард би түрээсээ төлчихсөн шүү дээ. Яг түрээс ярих гэж явна. Ойрд юмны үнэ их өсөж байна, залуу хүн минь. Үл хөдлөхийн үнэ өссөн мэдэх байлгүй. Тиймээс түрээсийг чинь ахиад нэмнэ дээ. Юу? Хэцүү юм аа. Миний цалин нэмэгдээгүй. Түрээс хэр их нэмэгдэж байгаа юм? Нэг их нэмээгүй. $1000 л нэмсэн. Юу? Мянга юу гэнэ? Бусад байрны эзэд шиг хоёр дахин нэмээгүйд минь талархаарай. Гэхдээ би танд тийм их мөнгө төлж чадахгүй байх аа. Бурхан минь, өнөөдөр эдийн засаг ийм байхад намайг яаж амьдргэв? Төлөх л болж дээ. Би түрээсээ төлж дийлэхгүй штэ. Тэгвэл өөр тийшээ нүүж үз. Надад бол ялгаа байхгүй. Гэхдээ би хүлээж бай. Байрны эзэн. Гоншгоног чимээ чинь сонсогдохгүй байна. 1000 ахиад $1000 гэж юу? Би 1500 долларын цалинтай. Түрээснээс гадна хоол, хотын автобус, хэрэглээний төлбөр, мөн доноо цагдаатай кино үзэж хөгжилдөх гэх мэт өөр мөнгө зарцуулах юм их байгаа. Арай гэж хүргэж байхад ахиад $1000. Үгүй ээ, миний мэддэг тоогоор хүртэл болохгүй юм байна. Үгүй ээ, би баларлаа. Ингээд өнгөрлөө. Юу болов? Шоко. Хэн чамайг зодов? Манай байрны түрээс нэмэгдсэн $1000 нэмсэн гэсэн. 1100 гэж хэлсэн биш үү? Үнэн, яг $1000 гэж хэлсэн. Хаанаас тийм мөнгө олох юм бэ? Шинэ газар руу нүүчихэж болохгүй мөө? Энэ хавьд хямд газар олдож л таараа штэ. Манай байр миний нандигнаж явах дуртай мартагдашгүй дурсамжаар дүүрэн. Тэнэг л байна даа. Дурсамж ширээн дээр чинь хоол тавихгүй. Тийм биз? Би үнэхээр нүүх хэрэгтэй юм шиг байна. Сайн уу, эрхмээ? Нүүдэл суудлын бүх хэрэгцээ багтсан Half Baked үл хөдлөхийн газарт тавтай морил, танд юугаар туслах вэ? Шинэ гэртэй болмоор байна. Хямдхан мөртлөө бас шарсан бах усан сантай газар. <laughs> Үгүй ээ, эрхмээ. Ямар их юм шаарддаг юм бэ? Нэг л сонгож болно. Хямд эсвэл чанартай. Тийм үү? Гэхдээ хэрэгцээнд чинь нийцсэн газар олж чадна гэдэгт итгэлтэй байна. Түрээслүүлнэ гэсэн хямдхан бас гоё нэг л байр байгаа. Хар даа, за шинэ гэр чинь энэ байна. Хөөх! Та гоё байр гэж хэлсэн шүү дээ. Тэр үнэн. Угаалгын өрөө унтлагын өрөөнөөс 4 м зайтай. Дасгал хийхэд тохиромжтой. Дасгал хийх сайн. Тэгэхээр энэ байр гоё газар байгаа биз? Мэдэхгүй юм даа. Та бид хоёр гоё гэдэг үгийг өөрөөр ойлгодог бололтой. Энэ болохгүй юм байна. Өөр байр байгаа юу? Дараачийн байр хямд бас сайн. Харин ганц дутагдал. Бас гоё гэдэг нь чинь нэг хувилбар уу? Аа, үгүй ээ. Жаахан хол л байдаг юм. Хол байсан ч зүгээр ээ. Ажилдаа өглөө гарахад л болно. 89. За, бараг л ирж байна. Ашгүй дээ. Хэр удах вэ? Үгүй ээ. Ахиад 4 5 цаг яваад л хүрнэ. 4 цагаа аль хэдийн 4 цаг явчихсан байна штэ. Тэр байр чинь өөр хотод байдаг юм уу? Талхны мухлаг хотынх. Хотын зах руу байдаг. Хөдөө амьдравал чамд сайн ч юм билүү? Намайг хот руу буцаагаад аваач, би бичээд гарахад бэлэн биш байна. Гоё гэж бас ямар байр үзүүлэх гэж байна? Маш гоё. Дараачийн байшин чамд таалагдана гэж бадтай хэлье. Энэ байна. Хот дотор байдаг бас хямд. Хөөх, супер гоё юм аа. Орж харцгаая. Хөөх, гэгээн цэцгийн минь гэж. Яста янзтай юм аа. <laughs> Хурдхан утсаар яриад байя. Чи аажуу тайван үзэж бай. Хөөх, цэвэрхэн зай талбай ихтэй. Яста гоё, яг болж байна. <laughs> Сайн уу? Байшин үзэх гэж ирсэн юм уу? Тийм ээ. Чи эзэн юм уу? Яста даг байшин юм аа. <laughs> Даг шүү. Үзэж хар даа. Одоохон сүү сонсож байна. За, юу болж вэ? Нэг нарийн ширийн юмыг хэлэхээ мартчихаж. Энэ байранд нэг өчүүхэн асуудал байгаа. Асуудал аа? Супер байр нь сая байрны эзэнтэй танилцчихлаа. <laughs> Байрны эзэн гэж байхгүй. Аа? Наад байр чинь олон жилийн өмнө сүнс хоргодсон. Сүнснүүд нь байрны эзэн болж жүжиглэх дуртай. Би хэзээ ч гэртэй болохгүй байна. Зөндөө олон байр байхад эвдэрхийн сүүний хайрцагт нэг ч байр олдсонгүй. Битгий гуйнагал сүү. Хоёулаа чамд эерэг сайхан энергитэй сайн байр олно. Хэлэхэд ч амархан л даа. Чи гэр оронгүй болоогүй юм чинь. Бүх байр хачин сүнстэй бас хэдэн километрийн хол. Үзэж амжаагүй байгаа бас нэг газар байгаа шүү. Тийм үү? Өвөрмөц гэдэг жагсаалтанд байдаг юм зохицуулж болох байх аа. Юу ч гэсэн очиод үзэхэд гэмгүй шүү. За, дотогшоо орцгооё. Таны дараа. Тийм ээ, мэдэж байна. Байршил нь яг хотын төв хэсэгт. Тэгээд л ийм жижигхэн байгаа юм. Чамайг авчрах хэрэггүй байж дээ. Хоёулаа өөр тийшээ явцгаая. Энэ байна. Аа? Миний хүлээж байсан газар яг мөн байна. Бас их тухтай юм аа. Энэ цэвэр энд нүүр аваад шүдээ угаалаа. Би заслаа. Тэгээд цэвэрлээ. Бас дахиад би заслана. Тэгээд унтна. Бүгдийг нэгэн зэрэг. Бусад байрнуудаас түрүүлж энийг үзүүлэхгүй дээ. Ямар үнэтэй юм? Энэ сарын 500 доллар. 500 гэнэ. Гоё. Оръё. Яг одоо гэрээгээ байгуулъя. Их удаан хайсны хэрэг гарлаа шүү. Энэ шинэ байр яг бяцхан сүүний хайрцагт зориулагдсан юм байна. Сайн уу, байшин минь? Намайг Сүү гэдэг чиний шинэ найз. Энд амьдарна гэхээр хүлээж тэсэхгүй. Сайн уу, Толгой? Сайн уу, Сүү? Сайн уу, Шоко? Сайн уу, Зайцхан? Алив хамтдаа.